Надя Шамак Парисаас шууд дамжуулж байна. Зүгтсэн амьтад хотыг боснуулдгийн даваан дээр хатагтай цоо хармуур тэдний шинэ найз Рена Рууж нар гарч ирлээ. Амтны хүрээлэн рүү ядах юмгүй буцаагаад авчичих байхаа. Тийм шүү. Тэр шилдэгэн шүү дээ. Би ч бас супер баатар байсан бол сайхнаа хүч чадал хүнд хэлж болохгүй нууц дэгжин өмсгөл гэдэл гайхалтай биш гэж үү? Тийм ээ, гайхалтай. Яаж супер баатар болдго юм блэ? Супер баатар бэлтгэдэг сургууль гэж байдаг болов? Эсвэл янз бүрийн нууц төхөөрөмж ч юм уу? Чи миний нууцыг мэдмээр байна уу? Тийм ээ, би энэ тоглоомд үнэхээр дуртай. Би нэг хөвгүн цайн даанч тэр юу ч мэдэхгүй яваа. Ёстой мэдрэмжгүй нөхөр байна да. Харин одоо миний хэлж. Би хөлийн эрхийн хурууга чихэндээ оруулж чадна гинүү? Тайруулахаа болоод шот хэлье. Кино үзэх ёстойгоо мартчихсан байж тээ. Тоглоомоо дуусгахгүй мó? Би явлгүй болохгүй нь. Хлоо ирэх ёстой. Манай ангийн нэг охин байдаг гэж би чамд хэлж байсан да. Дараа үргэлжлүүлье. Би чамд сайн гэдгийг хэлэх гэж байсан юм шүү дээ. Хөөр хил усын дагна. Хан хүү сэтгэлээ илчлэх гэж хичнээн ч удаа оролдов доо. Хичнээн ч удаа тэр чамааг үл тоомсорлов доо. Аку мамин нийс ч очоод тэр охинд хар хороо шингээж орхи. Альвэ та нараараа төрөл нэгднээ идэхгүй юм байгаа үсттэй. Зэрэглээ! Оронд нь энэ махнуудаас амсаад үз. Ашгүй дээ. Ашгүй дээ. Гайхалтай. Баярлалаа. Цохороо. Хүй, та хоёр хайчих нь вэ? Рена буцаж хувирах гээд байна. Чи жинхэнэ төргийг мэдчихээд надаас нуухаар шийдсэн биз дээ. Шидэт эрднийг би анх өгсөн болохоор л тэр. Тэгвэл би юм болгоноос үлдэж хоцордог супер баатар болж таарч байна уу? Надаас өөр юу нуусан? Хурдан явъя. За яах вэ? Би асуугаад үзье. Асуугаад гинэ. Хинээс? Цаг нь болохоор би чамд хэлнэ. Амлаж байна. Нууц байдлыг үзэн ядчих байна. Хэрэг гарвал хизээ чамаагүй хэлээрээ хатагтай. Яна кино. Баяртай. Буцаад хувираарай. Кино театр руу амжиж очимоор байвал Аалиагийн явсан зүг рүү явах хэрэгтэй юм биш үү? Уучлаарай Тики. Ахиад л жаахан хоцроод очихоос. Сириан намайг хүр ирвэхэ гэдэг. Чи өөртөө бас ханхүүтэй зориулж Парис хотыг усан дор хот болгох хүч чадлыг би чамд өгье. Хариуд нь хадагтай цог хар муурын шидэт эрдэнсийг надад авчир. Бүгд миний уй гашуу живх болно. Чи 3 минут 37 секунд хоцорлоо. Бүгд ярьж гисэн. Хлоо ирсэн үү? Аврал сармагчин кибер магчин загсны эсрэг киноны 3 дугаар ангийг Клой үзнэ гэж юу? Малгайгаа ав. Таах гэд үзье. Маринет ирээгүй юм байна тийм үү? Бас л хоцорч байна. Та хоёрт суудал хадгалж бай. Маринет минь дээ, Маринет минь. Сайн байна. Харин одоо юу сэтгэлийг чин зовоогод байгааг хэлээч. Та яаж Хүлээ. Та хоёр эндээ үлд. Оруулчихал та. Гуй. Каваминууд хүч чадлын ховрогон өөрчлөх жорын талаар хизээж мэдэх ёсгүй. Хүч чадлыг өөрчлөх гинэ. Та нар хорон санаат нь баригдчихвал яах тухай төсөөлж үзсэн үү? Яг л хөр ирвэхэн Кавамин нүүрүү шиг. За, Мэринет, яриад байгаарай. Хар муур улмал олон юм шалгаадаг боллоо. Нуух тусам мэдмээр санагдаж байгаа байх л та. Маринет, чи ус буцлахаас өмнө гой мөнгө усанд хийдгүү? Аа, үгүй. Зүйтэй, альва бүхэн тохиромжтой цаг хугацаа гэж байдаг. Та юу хийж байгаа юм бэ? Онцгой орц найрлагаас бүтсэн бэлдэмлийг каваминуудад өгвөл тэд онцгой хүч чадал гаргаж чаддаг. Тус тусын жорын эрдний сударт бичиж үлдээсэн. Хэцүү ч гэлээ дийлэнх нь би тайлж уншиж чадсан. Жишээ нь улсны хүч чадалтай болохын тулд чамд улсын хааны цэцэрлэгээс авсан мөчр буюу далайн замаг, дун лаванда нуугдсан эрдэнэ буюу сувд хэрэг болно. Гэхдээ хамгийн сүүлийн орц найрлага буюу баярын нулимс гэдэг нь жоохон юуг хэлж байгааг би одоо болтол олж чадаагүй. Нэрэ бүжгэлж байгаа шоргоолжноос гаргаж авсан хүчил юм болов уу? Ашгүй зөв найрлаг нь олж чадах шиг боллоо. Хармораа чи надад итгэдэг үү? Тийм ээ хадагтай цохоо. Чи ч бас надад итгэдэг үү? Тоглоод байна уу? Би хизээч чамд итгэхгүй. Хадагтай цох надаас юу нуугаад байгааг чи мэдж байгаа биз дээ? Би бол жирийн нэг камами. Бидэн чимээгүй байх эрх бас байдгийм шүү. Харамсалтай байна. Уг нь чамд амттай бислэг захиалах гэж байсан юм. Чи Ла Трапти Шиорникаас амсаж үзсэн үү? Баг зэргийн хушгины амттай гэж бичсэн байна. Чи ингээд нэмэргүй. Уучлаарай. Форум дээр Момбрисны тухай мэдэх үү? Манай дэлхийн хамгийн эртний бислэг гэж байна штэ. Үгүй байлгүй дээ. Үнэн гадна хальс нь яагаад улбар шар өнгөтэй байгаа гэж гацуур модоор тусгаалan хийсэн хавдан дээр тавьж хатаасан болохоор тэр шүд. Дэлхий дээр бяцлаг шиг сайхан үнэртэй ганц л зүйл бий. Аль нь зүгээр бол Том де Бьюш эсвэл Сант Андре? Тань ламт байна. Тийм ээ. Би өмнө нь энийг уух дуртай байснаа саналаа. Мэдээд байсан юм аа. Вэз. Хүч нэмээрэй. Жаахан давс нэмэх байсан юм уу? Бас л бүтсэнгүй. Алия сайн уу? Тийм ээ. Кино юу? Юу гэж мартах вэ? Би бараг очиж байна. Уучлаарай. Нууц жор олоход чинь амжилт хүсье. Сайн уу? Уучлаарай. Би дараа тайлбарлаарай орцгоё. Огтоо. Уучлаарай. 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 Харагдахгүй шүү дээ. Юу болоод байна? Хин усны цоргоо хаахаа мартчихсан бол шат руу түрглээрэй. Хурд наанаасаа гараа. Бүгд дээвэр рүү гараарай. Трюфелтэй Том де Кверси усан үзмийн модны навчин дээр хатаасан түүхий сүүний Камамбер. Бяцлаг ашиглаж ам алдуулах гэсэн төлөвлөгөө чинь бүтлгүүтлээ дээ. Зүгээрээ дараа үргэлжлүүлж болно. Лег савраа гаргацгаая. Надад усны хамгаалалт байхгүй шүү дээ. Тальвэ, найзуудаа. Марко, би чамд 2 секундын дотор яаж сэлхийг заагаад өгье. Гараа ингэсний дараа хөлөөрөө түлэх хэрэгтэй. Мэлхийтэй төстэй хөдөлгөөн хийнэ гэхүү дээ. Өөрийгөө мэлхий гэж бодвол илүү хурдан Гим. Хааччихва харагдана уу? Маринет, чи чинь яаж байна? Би тусламж дуудаад ирье. Би зүгээрээ. Тэгвэл бид айх аюулгүй гэсэн үг үү? Ким, ашгүй би чамайг оллоо. За, ойр хавьт хүн алга. Ёстой янзтай. Би усан дор загас шиг амьсгалж чадж байна. Чамд таалагдана гэж мэдсэн юм аа. Өөр олон гинтийн бэлэг бэлдсэн шүү. Юу вэ? Миний ханхуу. Шинэ орчинд шинэ дүрм үйлчилдэг юм хадагтай цохоо. Энэ удаа чи намайг дийлэхгүй. Цохнууд усан дор амьсгалж чадахгүй. Сэрэн. Хан хүүхч нь хадагтай цох хулгаалаад явахыг чи зөвшөөрнө гэж юу? Хизээч зөвшөөрөхгүй. Хадагтай цох уу? Өнөөдөр усан сэлнэ гэж чи надад хэлээгүй шүү дээ. Сэлэх төлөвлөгөө байгаагүй. Цохнууд усан доор удаан байж чадахгүйг мэднэ үсттэй. Нуурнууд ч бас усан дургуг мэднэ үсттэй. Шумбагч онгоцтой болох боломж бидэнд байгаа юу? Байж болох л юм. Аз дуудах цаг ирлээ. Энүүгээр ус шавхаж болох юм. Гэхдээ цаг их орох байх та. Би удахгүй. Баз хаачих гэж байгаа юм. Би чамд Хэлж чадахгүй гэж юу? Мэдсэн юм аа. Гэхдээ бид хамтрагч мөн биз дээ. Энэ бүх нууцаас чинь залхаж гүйцлээ. уучлаарай. Надад ч бас ингэж нууцлах амаргүй л байна. Итгээрэй. Буцаад хувираарай. Мастер Фу, та байна уу? Энд байна. Хар муур бид хоёр усан доор лусын дахны эсрэг тулалдаж чаддгүй. Мэдэж байна. Харамсалтай нь би зөв орц найрлагыг одоо болтол олж чадаагүй л байна. Намайг үнэхээр уучлаарай. Битгий санаа зов. Сүүлийн орц найрлагыг олохдоо л олно. Баярын нулимсыг үү надад туршиж үзээгүй юм байхгүй. Энэ эмтэг ориглуурын ус, баясгалан туулын хайлуулсан цас, цэвэр шоколадны ох гэдэл. Тэгвэл та жинхэнэ баярын нулимсыг туршиж үзсэн үү? Юу? Та надад үнэхээр инээдтэй юу ч хамаагүй яриад өгдөө. Инээж хөхөрж байх цаг мөн үү, Маринет? Та шүн яагаад орлуугаа очдөг вэ? Мэдэхгүй. Би Яагаад гэвэл ор тань руу очихгүй шүү дээ. Хөдөлтгүй хэрэн дээшээ доошоо болгодог зүйл юу вэ? Шат. Яс мэлхийн энэ нуруунд дээр суусан эмгэн хумс юу гэж хэлнэ гэж? Маринет, чи дөнгөж сая шидэт найрлагыг олчих шиг боллоо. Амттай байна. Тики, хүч нэмээрэй. Аква Тики. Аква Тики, намайг хувиргаарай. Мастер Фу, одоо гоймонгоо буцалж байгаа усанд хийх цаг болсон гэж бодож байна. Чиний зөв хадагта зохоо. Санаа зовох хэрэггүй. Ёстой удахгүй юм. Савраа нууцгаая. Хадагтай цох яагаад удаад байна? Хүй, чи чинь яах гэж байна? Хадагтай цох надаас юу нуугаад байгааг хэлэхгүй бол гүйцээ. Ингэж болохгүй штэ. Яагаад болохгүй гэж? Намайг хар муур байхад болчихвол хэн ч мэдэхгүй, хэн ч тоохгүй. Би тоон. Яагаад? Бяцлаг өгөх өөр хүн олдохгүй гэж айгаа юу? Надад бяцлаг өгөх хар муур гарч ирж л таарна. Гэхдээ чамаас тэс өөр хүн байна шүү дээ. Сайн уу хар муураа. Эдриан, сайн бодоод үзээч. Аав чинь юу хүсэж байгааг чи мэднэ. Би энийг хийхийг хүсэж байна. Баярлалаа хүү минь. Та та нөгөө Би бүгдийг тайлбарлаж өгнө гэдгээ амлая. Гэхдээ чи яг одоо хадагта зоход туслах хэрэгтэй. Аа, Үгүй ээ. Би хувирч өөрчлөгдөх дургүй штэ. усан цаг ингэж өөрчилсөн чинь үнэхээр таалагдж байна. Энэ л усан санд би чам зүрх сэтгэлээ илчлэх гэж мөн чалан удаа оролдож билээ. Гэхдээ би энд сирентэй юр таарч байгаагүй шүү дээ. Хондин Одоо би чиний сирен болсон. Бид хамтдаа байж болно. Ганц өнсгтөл чи надтай адилхан болж хувирна. Чам шиг хурдан сэлж чаддаг болно гэсэн үг үү? Тийм ээ, Ким. Чи миний хан хүү болж бид усан доорх энэ хотыг үрд захиран суун. Тэгвэл би аврал сармагчин кибер магчин загсны эсрэг киноны 3 дугаар ангийг үзэж чадахгүй гэсэн үг үү? Юу? Битгий санаа зов. Үзэх боломж гарна. Өнөөдөр бараг амжаад үзчих байх шүү. Гурвлаа үзэж болох юм. Би попкорноос хуваалцъя. Шидэт эрдэнэс өөр хүч чадал агуулдаг гэж мэдсэн юм аа. Сэрин хан хүүхч нь булаахаас өмнө наад хоёрынхоо шидэт эрднийг булаагаад ав. Та хоёрын шинэ өмсгөл ёстой дог харагдаж байна. Аа, баярлалаа. Ингээд энэ найз чинь яагаад ингэж их ууралчихсан юм бэ? Бид нууцаа дийлгэж тоглож байсан. Надад сайн гэдгийг хэлэх гэж байсан бололтой би гэж нэг тэнэг толгой тэрийг мэдсэнгүй. Нууцаа дийлэгдэг ямар тоглоом тоглож байсан юм? Ондины санаачсан тоглоом нууцаа цаасан дээр бичээд бугуйвчандаа хийн. Сонирхолтой байгаа биз? Чи миний нууцыг мэдмээр байна уу? Акума бугуйвчанд нь байгаа юм байна. Аква, ац дуудлаа. Гашины түлхүүр юм уу та? Зам дээр уралдах юм шиг байна. Ма, энүүгээр амьсгалж байгаарай. Ким! Ой, тулдаж дуусаагүй штэ. Хатагтай цохоо! Чи миний хан хүүг хаан нуучих ва? Өөр охинтой хамт бүжиглэх гээд явчих шиг болсон да. Надаас хулгайлахыг зөвшөөрөхгүй. Ким миний их. Хармуура, чи зүгээр үү? Химээ усандаа байгаа загас шиг л байна. Сайн байна. Бэлэн байгаарай. Хармуура, одоо. Миний тэгэн загас орчих шиг боллоо. Пүүх, алтан загастай болохыг мөрөөддөг байлаа. Ахиж хорон үйл хийхийг чинь зөвшөөрөхгүй Акума. Акумагаас ангижрах цаг боллоо. Баригдсан да. Баяртай бяцхан ирвэх юм. Гайхалтай, хадагтай цох. Амсандаа хүрсэнд чинь баярлалаа хадагтай минь. Бид нэг баг хിവэрэ үсттэй. Захаарай. Захаарай. Бэлтгэл тусвар шинэ хүч чадал бэлэглэнэ. Хөөх, ийм олон хүч чадал бэлэглэн гэж юу? Ямиг яаж мэдэх үгээд чи эднийг биедээ авч явж байгаарай. Жаахан хэцүү л юм. Юунд хадгалах нь биш. Доторх найрлага нь л чухал. Тэгвэл надад нэг санаа төрлөө. Охины маань хийсэн онцгой макаронууд бэлэн болчихж. Үнэхээр сайхан харагдаж байна шүү. Ямар шүү амттай болсныг би эхлээд шалгасан нь дээр байхаа. Миний охин хийсэн юм чинь амттай л байж таарна. Эд шидтэй макаронууд. Сайхан санаа байна шүү, Маринет. Бүгд өөр өөр шидтэй. Цэнхэр өнгөтэй нь илүү амттай юм шиг байна. Цас мөстэй холбоотой хүч чадалтай болдог гэсэн. Нууцаа дийлгэж тоглох уу? Надтай хамт кино үзэх үү? Хэн бэ? Энд байна. Доошлуул. Сайн байна уу? Намайг Чан гэдэг. Эдрэний хятад хэлний багш өнөөдөр завгүй болохоор би орлохоор ирлээ. Цаг хэд болж байна? Шин сая жидген лоу. Шин сая жидген лоу. Шүүжи тавлоо. Яг цаг нь болж. Эдрен, энэ бол ноён Чан. Өнөөдөр хятад хэлний багш их чинь орлоно. Сайн уу, Эдрэн? Бид ярилцах зүйл байгаа гэж бодож байна. Эдрэн, мастер фудад танилц. Шидэт Эрдэнэсийн сүүлчийн хамгаалагч. Нүүрөө яаж илүү их хүч чадалтай болох вэ? Эзэнтэн юу гэсэн үг вэ? Намайг мэглэх гэсний хэрэггүй. Хадагтай цог хармуур хоёр шинэ хүч чадалтай болсон байсан. Яаж тэр вэ? Камаминууд жорыг мэдэхгүй. Энэ сударт бичээстэй байгаа тийм үү? Чи уншиж чадахгүй гэж үү? Зөвхөн хамгаалагчид л тайлж уншиж чадна. Би юу ч мэдэхгүй нэ шүү. Тэгвэл шидэт Эрдэнэсийн хамгаалагчийг хаа байсан газараас нь олох хэрэгтэй юм байна. Үгүй, би ховирч өөрчлөгдөх дургүй штэ.